Гадаадрийн ээлжинд мэдээллийн цагаа зохимоглолаа. Мэдээлүүр гадаадрийн сал бүрэн сүрэн энэ сарын 12-14-ний өдрүүдэд толбооны бүгднаймтх Герман улсад болсон аюулгүй байдлын асуудлаарх Минхены 52-р хуралд оролцсныг онцоллоо. Баг хурлд 30 орчим орны төлөөлөгч, 60 орны гадаадрийн сал Балкан хамгаалгын сал, Европын холбоо, Европын холбооны өдрөдлөг зэрэг өндөр түвшний төлөөлөгчид оролцож, терроризм, дөрвөстэй асуудал ойрхонторно сэрд үүсэж боий нөхцөл байдлын талаар хэлэлцжээ. Сэр улсад үлсэн галыг зогсоох, дөрвөстэй а сэрнэс Монгол улс хандаж ук за тус юмнаас мэдгдлээ. Мөн Америк нэгдсэн улсын Нью-Йорк музейд 2014 онд хураагдсан Alaramus үлгэр бүрилийн гавлын яс, Юта музейд 2015 онд хураагдсан Bactrazoavрын гавлеяс, Protostere-ийн арга яс, өндөгний чулуудсан үүр аргаяс, гавлеяс, зулцсан аргаас бүх 1 хайрцаг Хадра цаврын аргас зэрэг олдрыг эргүүл авхаар болжээ. Монгол Америк зөвхөн газрын хоорондын хамтаа ажиллахны хүрээнд Америк нэгдүгээр улсад хууль бүсээр орж ирсэн Монголос гаралтай археологийн болон түүх соёлын үнцөлсэй бүтээл олгож байгаа. Энэ арга хэмжээний хүрээнд Америк нэгдүгээр улсын гааль хил хамгааллын албатай байгуулж бий өмчрөнгөө харилцан маргаангүй нөхцлөөр хүлээлгэх тухайга грэнд элчин сайд алтан эрл энэ оны 2 дугаар сарын 4-ний өдөр Вашингтон хотод гараа үсэх зурсан байна. Дээрх хэлтвруудыг Америкийн тал грэнийн таг өрөх 4 дугаар сарын 5-нд Нью-Йорк хотод Монгол улсад албан ёсоор хүлээлгэөх юм а. Яг тэди тооны ийм төрлийн үлгөрөл гаргана гэж этсэн байдлаар шийдэн нь бол гарааг баг. Энэ нь зөвхөн буцаах ерөнхий тохирцоо хүн хийчихэд байж байна. Өнгөрсөн оны 4 дугаар сард бүгд Найрамд Солонгос Улс виз мэдүүлэх журманд өөрчлөлт оруулж Монгол иргэдэд хөнгөлтөй нөхцлөөр улстай аялаж ажиллах боломжтой болгосон. Гэвч Монгол иргэд визний хөнгөлт эдэлснээс хойш дусалсад харлах визний хугацааг хэтрүүлэх зэрэг зөрчлүүд ихээр гарч байна. Бүгд Найрамд Солонгос улсын визний нөхцөл чангах үед сард ойролцоогоор 10 орчим мөргэн визний хугацаа хэтрүүлдэг байсан бол одоо энэ то 270-аас 300 болж нэмэгдсэн байх юм а. Австри улсаас цаадгал хүссэн Монгол иргэдийн хөсөлтийг тус улсын засгийн газар хүлээж авахгүйгээр буцаан гаргах шийдвэрийг өнгөрсөн сард тус улсаас гаргасан байна. Гэхдээ өдөрөөр нэг ч Монгол иргэнийг тус улсаас албантан гаргаагүй гэсэн мэдээллийг гадаадрийн аминаас өглөө Австри улсад Монголын 2500 иргэн амьдардаг юм аа. За яг өдөөгийн байдлаар бол Монгол иргэдийг албантан гаргасан гэсэн мэдээлэл бол бид нар дээр ирээгүй байгаа. Тэгээ энэ нь одоо шийдвэр нь бол одоо Австри улсын өөртөөхөн бүрэг ихийн гэрнтэйгдэж үү ийм аа гарсан юм шигээр болохоор бид ол энэ нөлөөлөх юм уу нэгэн гол өмж бол байхгүй Монгол Улсын 125 саягергийн гадны 58%д ажиллаж амьдарч байгаа нь статистик баримт тайна. Үнэс Альпиасны бичиг өрөмтдөй зөвшөөрөлтөөр гүн 33.172 байгаа юм. Сүүлийн жилүүдэд 20-30 насны эмэгтэйчүүд гадаа төрөнгөнд гэр бүл болох нь илвэжчээ. Энэ оны 1-р сарын тов мэдээллээр Монголын 1070 иргэн гадны иргэнтэ гэр бүлэлж гэрлэлтэ батлуулсан байна. Эдгээр иргэний иргэн хувь нь эмэгтэйчүүдэжээ.